Их юм өөрчлөгдчихэ тээ. Би зүгээр хар нь ялахын л гараа явсан. Шин диск монгос монгосны буудалтай болцсон аа. Янзы боос тээ. Араа хэрэггүй шүү дээ. Тэлийгээ зүгээр аа. Амар роо шүү дээ. Улаанбаатар амар дуугаа шүү дээ. Тэр намайг явахд нэг юм эвлийн цавхтай чацуу өндөртэй нэг морин уран барьдлага барьна гэдсэн. Тэнд очиж бичлэг хийл та. Тэр их гоё газар байсан шүү дээ. Зураг төсөл мөслөн. Тэнд очиж хийл та. Гэхдээ нэг гоё юм ярдгийн одоо тэгэл ингээл ярдэг бохоо. Тэгэл байж гал байхгүй шүү дээ. Юу гэсэн юм? Прэнк бохгүй да. Прэнк юм уу? Прэнк. Хиний 76-гийн прэнк бохгүй. Ах чигшг. Найз энэ дуу муу хийсэн. Тэнд метронд гоё клип хийл та. Тэхүү. Метроны хүлээлгийн буудал мөн. Метро баригдан гэдэс. Ер нь бас тэгээ нэг юм сайхан ярдл ингээл хийж бүтээ нөт ингээл би ярддаг бохгүй. Тэгээ яасан юм? Прэнк бохгүй да. Прэнк. Прэнк шүү дээ. Бас уу? Прэнк бохгүй да. Аа чигшг. Баянг ин прэнкэн донд амьдэрч байна нийт нь. Тэр намайг эрхийн өмнөх нэг 19 онд талбай дээр нэг юм модель гарцсан байсан. Дүүчингүүр л. Аа тий, дүүчингүүр. Тэр чинь бас ингээд бас айгүй гоё ярьсан хийж бүтээгээд ингээд хүмүүсээ суулгаад айгүй өнгөсөн чи тэгэл байхгүй шүү дээ. Аа чигшг. Гэхдээ прэнк ахгүй даа. Ийм романтик манай. Маа төрийн төвшөө түнгүүд ийм гоё ахгүй дээ. Чигшг. Ант чи найз хүн тоосон билээ шүү дээ гэсэн. Мэнэс мэдээлэлээс хоцрохгүй байна шүү дээ. Эсвэл баяр. Наач найз хүн гоо гаш тань. Юу ярьж байгаа вэ? Найз хүн байхгүй наач эргэж түн таартай шүү дээ. А? За тоглосон юм аа. Энэ прэнк байсан байхгүй. Чиг шиг.